Тэгэхээр Монгол Улсын нэгдсэн цэцүүийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл 25-26 оны төсөөллийг үзэл баримтлалынх нь хувьд бол дэмжиа. Тэгээд их хурлын ажлын хэсэг дээр нэлээ нэгтлэж үзэн үзээ гэсэн ийм байр суурьтай байна. Макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийн хөрөх төвшинг бид дунд хугацаанд нь одоо харж төсөөлөөд түүнийг нь баталж байгаа. Тийм учраас энүүнийг нь бид илүү их тогтвортой барих замаар л тавьж байгаа зорилтуудаа хангах бололцоо боломж бүрдэн. За энэ тал руугаа чиглэсэн эрхцүүний зохицуулалт буюу тэр төсвийн шинжилгээний хүрээнд тодорхой одоо шинжилгээүүдийг хийсэн. Энүүнийг одоо 25 оноос эхлээд нэлээд тогтвортой бариад ирэхээр зэрэг энэ тал дээрх асуудлууд нэлээд зөв шийдэл зохицолоороо явах байхаа гэж би ингэж харж байна. За 2-3 зүйл байгаад байгаа. Нэгдүгээрт энэ үнийн өсөлт инфляцийн асуудлыг бид зөвл хармаар байгаад байгаа гэж бодоод байдаг би бол. Энэ мөнгөний бодлого төсвийн бодлого хоёроо хооронд нь зөв уялдуулж за тэгээд энэ эдийн засгийн тавьж байгаа зорилтуудаа хангах тэгтэн энэ эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийн хоорондын уялдаа хангалтыг бий болгох ийм л асуудал байгаад байгаа л та. Өнөөдөр бодлогын хүү инфляц хоёр өөрөө бараг 3 пунктын зөрүүтэй явж байгаа үйлүүдийн чинь би тэгэж бодоод байгаа. Тэгэхээр энэ бодлогын хүү чинь өөрөө эргээд их үсврээ өртөгжүүлээд байгаа юм биш үү гэдэг асуудал үүсээд байгаа. Энүүн дээр ер нь одоо манай эдийн засагчид эдийн засаг хөгжлийн яамныхан ер нь ямар байр суурь бодлоготой яваад байгаа юм бэ гэдэг асуудал. Хоёрдугаарт ерөөсөө энэ мөнгөний өөрийнх нь худалдан авах чадвар гэдэг юм уу энэ асуудал чинь нэмүү баялагын бүтээлтээр л баталгаажиж явдаг бол ийм л зүйл шүү дээ. Тэгэхээр зэрэг бид яалтач байхгүй уулуурхайн бус энэ баялаг үйлдвэрлэлийн салбарыг илүүтэй дэмжих тухай л асуудал байгаа лгаа. Гэтэл тодорхой хүүгийн зөрүүг нь төрөөс дэмжинэ гэд хөрөнгө тавьчихад энэ баялаг бүтээдэг салбар руу гаргах зээл ийм тодорхой одоо тоо тогтоод явхаар зэрэг гарч байгаа зээл биднүүсийн тавьж байгаа зорилтод хүрэхгүй байгаа байхгүй. Энэ жил ихэд одоо хөдөө аж ахуйн салбар энэ боловсруулах салбар руу нэг их 80 төгрөгний зээл гарна гэж тооцоолсон. Сая мөнгөний бодлогын хилцүүлэг дээр тодруулахар зэрэг нэг 0.5 их 80 л гарсан байгаад байна шүү дээ. Үндсэндээ 50% ашиглагдаж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хэмжээгээр биднүүсийн харсан өнөө эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд чинь хангагдахгүй болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энүүнийг хідүүлэн яаж одоо үндсэн үзүүлэлтүүдэд хангах тэр авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийн хэрэгжилтийг бүрэн гүйцэд болгох вэ гэдэг асуудал дээр гол одоо асуудал байгаад байна. Энүүнийг ер нь юу гэж харж яаж төсөөлөд вэ гэдэг асуудал. Дараагийн зүйл төсвийн алдагдал. Энэ бол үндсэндээ биднүүсийн өрийг нэмэгдүүлээд байгаа үйл явцаа. Тэгэхээр аль болохоор төсвийн алдагдлыг тэр хуулиар зөвшөөрөгдсөн таазын төвшөнд нь барьчих биш. Аль болохоор бууруулаад төсвийн алдагдлгүй явхал ийм л үйл явц байх ёстой. Хамгийн муу За хэр болох вэ? Жохон сайдар болох вэ? За эдийн засгийн хөгжлийн төсөөд ган төмрийн төвдөн дээр шаарлаа. Ачаргал гишүүний асуултанд хариуллаа. Тэгэхээр ер нь бол төсвийн бодлого, мөнгөний бодлого хоорондоо уялдаатай явж байгаа. Төсөв бол сүүлийн 21, 22, 23, 24, 3-4 жилийн хугацаанд харахад бол төсөв бол байнга тэлж ирж байгаа. Эргээд дотоодын нийт бүтээгдэхүүн ч гэсэн
тэлж байгаа. Үүнтэйгээ холбоотой төсөв болвол тэлж явж байгаа. Үүний төсөв тэлж байгаатай холбоотой бас цалин тэтгэвэр тэтгэмж нэмж байгаа. Урсгал зардлууд бол нэмэгдэж байгаа. Энэ асуудал дээр бол мэдээж нөгөө талдаа мөнгөний бодлого бол мөнгөний бодлогын бодлого бол чангатгаж явах нь бол зүйтэй. Тэгэхээр бол өмнөх одоо хэвийн явж исэн ийм эдийн засаг сүүлийн хэдэн жил бол байгаагүй. Инфляц бол бүх улс орнуудын тулгамдаад байгаа асуудал бол өнөөдөр болж байгаа. Тэгэхээр мөнгө төсвийн бодлоготой уялдуулад мөнгөний бодлого цаашид ямар ч байсан дараагийн 2024 онд бол мөнгөний хатуу бодлого бол баримталж явах нь бол зөвөө. Хэрвээ сулруулах юм бол эргээд энэ инфляцийг өдөөх ийм асуудал гарна. Инфляц өсвөл бол орлого багтаа өрхүүдэд хүндэр тусна. Шууд нөлөөлнө. Иргэд дээр ирж байгаа худалдаа авах бараа бүтээгдэхүүний үнэ бол өснө. Төгрөгийн ханш сулрах ийм эрсдлүүд бол тулгарна. Тэгэхээр эдийн засгийн бодлогын хувьд бол цаашид бол ямар ч байсан 2024 онд Монгол банкны бодлогын хөвгийн зорилттой түвшинтэй хөрөөгөө нөхцөлд мөнгөний хатуу бодлогыг бол барьж авах нь зүйтэй гэж бол харж байгаа. Төсвийн шинжтэй одоо үйл ямар нэгэн үйл ажиллагааг бол Монгол банк бол хэрэгжүүлэх нь бол хуулиараа оройтой байж байгаа. Дөрвөн цэрин бунцаг гүшүү асуусан ямар зээлийн хөвгийн татасыг өгч авах нь бол өөрөө эргээд төсвийн шинжтэй төсөв мөнгөний бодлого хоёр бол хоорондоо ингэж хутгалдж байгаа асуудлууд байна. Тэгэхээр энийг бол тусдаа явуулах нь бол зүйтэй байгаа. Тэгээд цаашид бол инфляцийг бол нэг орнтой тоонд барих ийм зорилттой бол хэрэгжүүлнэ. Монгол улсын хувьд экспортоо нэмэгдүүлэх гаргаж одоо экспортод гаргаж болох бүхий л одоо бараа бүтээгдэхүүнүүдийг юу л байна бүгдийг зарж гаргах л энэ бол ийм бодлого бол зайлшгүй шаардлага байна. Тэгэхээр экспортыг төрөлжүүлэх хөдөө аж ахуй, аялал жуулчлал, тээвэр, IT-ийн салбар гэх мэт Аа жижигдэн бочруулах шүү. Тэгэхээр юу л байгаа даа л та. Төсвийнхөө бодлогоор бид эрэлт талаа дэмжчихэд байгаа юм. Ер нь бол. Тэгэхээр зэрэг мөнгөний бодлогоор үйлдвэрлэл хангалт талаа дэмжих бодлого нь илүү явах ёстой юм байна. Энэ талынх нь үйл явцыг харахаар зэрэг наад бодлогын хүү инфляц 2-ийг чинь зөрүүгээр дахиад өөрөө их үсвэрээ өртөгжүүлчихэд байгаа учраас инфляцийн зорилтод биднүүсийн яриад байгаа нэг оронтой тооруу оруулж ирэх гээд бараг нэг талдаа чөдөрч болж байгаа юм шиг ийм л юм харагдаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энүүнийг яаж уяхын гэдэг л асуудал бидэнд хамгийн гол зүйл байгаад байна. Энэ хөдөө аж ахуйн салбарыг бид сайн дэмжих ёстой юм. Өөрөө өөр дөрөө үйлдвэрлэл нь явж байгаа. Тэр үйлдвэрлэлийнх нь баялагийг бид боловсруулах замаар нэмэн өртөг шингээж ёстой өрсөлдөх чадварыг бий болгох тухай л За болтын цохон сайт бол. За би нэмэлт мэдээлэл өгөх юм аа. За ер нь үеийн сангийн сайд нар л энэ төсвийн шинжил реформыг хийхийг одоо төлөвлөж зорж ирсэн байдаг. Тэгээ өөр өөрсдийнхөө хүч боломжоор бас ч үгүй шинжилүүдийг хийж ирсэн. За харин энэ удаа улсын хурал төсвийн байнгаараа маань төсвийн шинжилтийн хүрээнд энэ иргэцэн шинжилүүдийг маш сайн хийж өглөө. За энд бол бид сангийн ам салбараараа талархалтай хандж байгаа шүү. Ялангуяа энэ эдийн засгийн хөгжлийн яамгад бид тусдаа том мохон юм бодлогын яам гарч ирсэн. За эдний үйл ажиллагааг илүү тодорхой болгох. За эдийн засгийн хөгжлийг томоор нь одоо агуулгаар нь одоо томьёо болж дунд урт хугацааныхаа зорилтыг тодорхой болгох чиглэл дээр бол энэ яам маань ажиллах ёстой. За төсөөрөний мэдээлэл бол ингээд эргэжчлээс эдийн засгийн хөгжлийн яам хийж ирнэ. Тэгэхээр эхнийх нь 5 сард өргөн байрн тэр бол хугацаа байна. Эдийн засгийн хөгжлийн яам маань одоо эндээ сайн бэлдэж байгаа. За мэдээж бид ч гэсэн өнөөдрийг хүртэл хийж ирсэн ажлаа шилжүүлэхдээ бас туслаж дэмжинэ. Тийм учраас одоо
Тийм үйлэн дараа бочирол гүшүүд бид талархалтай хандж байгаа шүү. Энэ хийсэн шинжилтүүд чинь үр дүнгөө өгнө гэдэгт бид хэрэгэлцэхгүй байна. За юу? За Жамбын Батзуур гүшүү. За Монгол улсын нэгдсэн төсвийн 24 оны төсвийн хүрээний мэдэгдэл 25-26 оны төсвийн төсөөллийг хэлсэж байна. Тэгээ нэг үл яхаа үзэл баримтлын хүрээнд дэмжиж батлах ёстой байх гэж ингэж